За бүгдээрэнд нэг сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгээд өглөө болгон бүгдээрээ хамтдаа залбирж байгаа. Тэгээд Бурхны үгийг хамт хүлээж авч байгаа. Тэгээд энэ цагийг бүгдээрээ Бурхандаа даатгаад хамт залбирья. Хайртай Бурхан минь, таньдаа бид талархаж байна. Энэ л сайхан өдрийг та бидэнд өгсөнд баярлалаа. Танаас бидэнд хандан хэлэгдэх үгийг бид яг одоо зүрх сэтгэлдээ хүлээж авах гэж байна. Ариун сүнсээ та бидэнд зааж өгөөрэй. Ариун сүнсээ та бидэнд бас чиглүүлж өгөөрэй. Урд байгаа бүхий л цагуудаа таньдаа өргөж, Есүс Христийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен. Амен. За өнөөдөр бүгдээрээ хайраар дамжин ажиллаж буй үйлстэй итгэл гэдэг нь итгэлийн тэр жинхэнэ мөн чанар зөвхөн үгээр эсвэл оюун санаанд байх биш. Харин амьдрал дээр хайрын үүдлээр илэрдэг гэдгийг Галаат 5 дугаар бүлгийн 6 дугаар ишлэлд тод гардаг. За тэгээд Галаат 5 дугаар бүлгийн 6 дугаар ишлэлийг би эндээс уншия. Хослуулах эсвэл эс холслуулахын аль нь ч Христ Есүс дотор чухал биш. Харин хайраар дамжин ажиллаж буй итгэл чухлаа гэж хэлж байгаа. Паулийн хэлэх гээд байгаа тэр гол санаа бол хуулийн ёсны зан үйлдэлээс илүүгээр итгэл нь итгэхгүй биш. Зүгээр нэг мэдрэмж биш. Хайраар дамжин амьдрал дээр боддоор илэрдэг үйлстэй итгэл байх ёстой гэдгийг энд зааж байгаа. Итгэл нь ухаан санаанд бодоод байх биш. Хайраар дамжин ажилдаг. Өөрөөр хэлбэл бусдад гаргаж буй хайрын үүдлээр илэрдэг гэдгийг бүгдээрээ эндээс хүлээж авъя. Олон хүмүүс итгэдэг гэдэл ярьдаг. Харин Библи итгэл нь хайраар дамжуулан илэрхийлэгдэх ёстой гэдгийг энд хэлж байгаа. Бидний бодол санаа, хандлага яагаад өөрчлөгдсөн бэ? Бид Христ итгэх үед ариун сүнс бидний амьдралд ирж, тэрхүү ариун сүнсээр дамжуулж Бурхны тэр хайр бидний зүрхэнд цутгагдсан шүү дээ. Хайр ариун сүнсний үр жимс юм аа. Бурхны тэр тушаалд Бурхны үг болон хөршөө хайрлаарай гэдэг тэр үгийг бид нар хүлээж авсан. Бурхны тушаалыг бид хүлээж авсан. Хайр байгаа бол бидний амьдралаас бусдын амьдрал руу урсах ёстой шүү гэдгийг эндээс бүгдээрээ хүлээж авъя. Дотроо байгаа тэр хайраа хөрштөө үзүүлэх ёстой юм аа. Хөрштөө очоод үйлдэх ёстой юм аа. Жинхэнэ итгэл үргэлж хайраар дамжуулан илэрч байдаг. Тэрнээс гаднах тэр зүйл биш юм аа. Гаднах тэр зан үйл биш юм аа. Ёслол тийм уламжлал биш юм аа гэдгийг эндээс бүгдээр хүлээж авъя. Зүрх сэтгэлийн тэр итгэл хайрын үйлдэл байх юм аа. Хүмүүс ихэвчлэн хөндлөнгөөс хараад бусдыг шүүдэг тийм ээ. Буруутгадаг. Харин бид өөрсдийнхөө хандлагыг өөрчлөөд бусдыг тэр хариу нэхэлгүй тэр хайраар хайрлаж бусдад тусалдаг байцгаая. Энэ Бурхны хүсэл таалал юм аа. Бурхны хүслийг бүгдээрээ биелүүлцгээе. Зөвхөн итгэн гэж хэлэхээс илүү хайрын үйлдэлээр итгэлээ харуулах нь Бурхны тэр гол зарчим байдаг. Бурхны хүслийг биелүүлж бүгдээрээ бусдад тусалж, бусдыг урамшуулж, бусдыг зоригжуулж, хүнд ямар бодтой тусламж хэрэгтэй байна. Түүнд нь бүгдээрээ хүрдэг байцгаая. Тэгээ бүгдээрээ энэ цагийг Бурхандаа даатгаад хамтдаа залбирая. Халелуя Иесус.
Хайр нэгүүлсээр дүүрэн бурхан минь бид таньдаа үнэхээр талархаж байна. Бидний дотор таны хайрлах хайр байгаас. Бидний дотор бусдыг хайрлах хайр байгаас. Боддоор бусдад тусалдаг, бусдыг дэмждэг, бусдын төлөө залбирдаг. Тэрл гайхалтай бурханлаг сүнслэг таны хайртай хүүхдүүд бид баймаар байна. Эзэн бурхан минь, бид таныхаа хүслийг биелүүлэгч нар байхад эзэн та бидэнд туслаарай. Эзэн минь, таньдаа бид бүх алдрыг өргөж. Бидний амьдрал таныг алдаршуулсан, таны нэрийг алдаршуулсан гайхалтай амьдралаар бид амьдрахад эзэн та бидэнд туслаач. Энэ бүгдийг бидний эзэн Есүсийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен.